эрхэм хүндэт алтан шар замын эзэд жолооч нараа. Ах бүпэ авто засварын төв шинээр үүд хаалган нээлээ. Манайх жолооч та бүхэндэн зориулж авто оншилгоо, цахилгаан засвар, явах хитангийн оншилгоо засвар, бүх төрлийн сэлбэг, тос тослогооны материал, автомашины шилний хуулга, шил солих үйлчилгээ, таны автомашины салоны дуу чимээг дарах үйлчилгээг чанарын өндөр түвшинд нэг цэгээс хүргэж байна. Мөн машины дугуй засвар, дугуун худалдаа, Кагнур халуун нөхөс аккумулятор цэнэглэх үйлчилгээг сэтгэлтэй, мэдлэгтэй, чадвартай, туршлагатай мэрэгжлийн баг хамт олон сэтгэл ханамжийн өндөр түвшинд хүргэж байна. Бидэнтэй харилцах утас 9542 4488 9544 7827. Аймгийн төвдөд тантай хамгийн ойрхон Ах бүпэ автозасуур таны алтан шар зам үлдээтэй байг.